17 дугаар жарны барагдашгүй хэмээх гал нохой жил буюу 2006 оны 1-р сарын 12-ны бэлэг дэмбэрэлтэй сайн өдөр их эзэн Чингис хааны алтан гэргийг залах ёслол гадаад хэргийн яамд боллоо. Энэ ёслол их Монгол улс байгуулагдсны 800 жилийн ойг нэр төртэй тэмдэглэх хүрээнд зохион байгуулсан анхны нэг арга хэмжээ бүлгөө. Монголын эзэн төгөрний их хаадын үнэн үгийн бодлого төрийн бодлогын хүчит жигүүр элчин харилцааны хэрэглүүр болж байсан алтан гэргийн овог дээдсэн өнөө мөнхийн гэрээс болж өнгөрсөн түүхийн төдийгүй өнөө ирээдүйн гүн бэлэгдлийг агуулжээ. Одоогоос 800 гаруй жилийн тэртээ Төв Азийн илгэн дэх тал нутгийн нүүдэлчид амар жимэргүй аж төрж байлаа. Өшөө хонцон атажито шуналдж яадал хүний сэтгэлийг эзэндэж гаслан зовлон газар дэлхийг бүрхэж байсан өнөгт үе. Амг Монголын ханилын нэгэн язгуурт нэгэрт Тэмүүжин хөвөн төрж Очим ертөнцийг донслогоно гэж хэн тэгэхэд тааварлах билээ. Харбаг наснаас сан хал зовлон амсч хатуу бэрхийг таньсан Тэмүүжний ухаан санаа эрт төлөвшин ширээсэн бол шиг хатуужжээ. Ингэдэж эсгээ туургадныг нэгдгэн хураах их үеийг сэдэжээ. Тэмүүжин ганц номсомын хүчээр эсгийн туургатныг болоод Аз Европыг нэгтгэсэн юм биш шүү дээ. Энд дипломатын арга ухаан чухал үүрэгтэй байсныг дурдсан зүйл юм байна. Тухайлбал Жамхуйг цогхохын тулд эдгээр Хэрээдийн Ван хаантай хизээ нэгэн зөв тулгын шүү гэдгийг мэдж байсан ч гэсэн төр холбоо тогтоож сансандаа хурж байсан жишээ бий. Их Монгол улс байгуулагдаж Тэмүүжин Чингис хаан дөрвөнжиллөө. Монголчуудын дипломат ёсон арга барил өн эртний уг сурвалжтайг бүр өмнөх үеийн тал нутгийн эзэн төгөрнүүдийн үүх түүхээс ч мэдж болдог. Чингис хааны дипломатын мөн чанар нь нүүдэлч төмөний олон үеийн турш өвлүүлж ирсэн төр ёсны уламжлал, цэрэг дипломатын ёс заншил, арга ухаанд суурилж байсан гэж хэлэх бүрэн үндэстэй. Чингисийн их засаг хуульд энгэрт нэгэн наран газарт нэгэн эзэн бий гэж тунхаглажээ. Их засаг хууль нь хүний нийгмийг хүн болон байгалийн харилцан үйлчлэх хүрээнд засна гэсэн санааг агуулжээ. Иймхүү эзэн Чингис ертөнцийг засан технологи дэлхий дахинд дэг журам тогтоох их үйлсийг эхэлжээ. Их Монгол улс зохицлон бүрэлдэсний бараг маргаашаас эхлэн Чингис болон түүний цуут жанжинуудын мамлайлсан морд цэрэг омор зөвхт аян дайнд орцсон. Өөрөм эсмийн бүлдэхийн тулд хөрөөлийг өрсөж зохион хатуу цаг үеийн амьдралын хууль байлаа. Агуй эзэн Чингисийн мэдэлд янганы нуруунаас таравхтай нуруу хүртэл оморд байгаль далайгаас цагаан хэрэм хүртлэх эсгийн туурхтнуудын уудам газар нутаг бүрэн орсноор Батвих ард талтай боллоо. Монголчуудын харилцааны хаян дайн цааш үргэлжиллээ. Чингис хааны дипломат бодлого хийгээд үйлдэл нь давын өмнө хариулсуудад ич төлөөлөгч илгээн эвийг сахиж тохиролцох, хэлцэл хийх, найрсаг харилцаа тогтоох, холбоотон болоход чиглэж зорилго нь мухардсан үедэл цэрэг хөдлөхөөс өөр аргагүй тулдаг байжээ. Чингис хаан 1209 оноос 1224 онд Уйгыр Кеданаас эхлэн Хятад Хорезмын шагийн улс, Иран, Орос, Тангууд хүртэлх улс орнуудыг эзлэн авснаар улс хоорондын харилцаанд шинэ үеийг
эхэлсэн явдал нь түүний заламжлагчдын үйл ажиллагааны суурь нь болсон юм. Чингис хаан 1227 дугаар онд Тэнгэрт хальж түүний хөвөн өгөөдөн үе эхэллээ. Нэгэн 235 дугаар онд хар хоромд болсон их хурал дайгаар дундад орнод, Солонгос, Өмнөд Хятад, Орнод гэсэн дөрвөн зүг аян дайнан үргэлжлүүлэхээр шийджээ. ертөнцийн олон улс орныг нэгэн гарын дор хураан улс түмний гарыг газар хөлийг хөсөр тавиулж амар амгалан сахиулах нь Монголын их хаадын Хятад, Төв Аз, Ойрхол орнод Европт явуулсан байлдан дагуулын зорилго нь байлаа. Монголын эзэмшил нутаг газар дундын тэнгисийн эрэгт хурж Византины эзэнт улсын хил хязгаарт тулж ирлээ. 1236 дугаар оноос Өгөөдөө хаан Өмнөд Хятадыг нэгтгэх аян дайнд мордсон бөгөөд түүний үйл хэргийг 43 жилийн дараа 1279 дугаар онд Хувилай хаан дуусгавар болгожээ. Монголын эзэнт улсын газар нутаг номхон дөлгөөн гадаад далайд тулж ирлээ. Дайм байлдан бол хөсөвчтэй юм огт биш. Гэвч олон улсын түгээмэл эрх зүй, дайны ёс зүй, дипломатын эрх зүй, эдийн засгийн харилцааны ёс заншил, хэн хэмжээнд холбогдох олон чухал зарчмыг эртний монголчууд Чингис хааны үйлдэлээр дамжуулан дэвшүүлэн гаргасан хэмээн сурвалж бичиг эрдэмтэн судлаачдын зохиол бүтээлд тэмдэглэжээ. 3 жилийн дотор монголчууд Герман, Италийн хаалганд тулж иржээ. 1241 дугаар оны 12 дугаар сард их хаан Өгөөдөө бий барж монголчууд орон нутагтаа яаралтай буцах хэрэг гараагүй бол цаашаад юу тохиолдох байсныг хэлэхэд бэрхээ. Өгөөдөө хааны үеэс их Монгол улсын гадаад бодлогод шин номлол, шин сэтгэлгээ гарч иржээ. Эзэлсэн газар нутгийнхаа ард олонд нь алба говчурын тогтолцоог тулган хүлээлгсэн гэдэг. Уугар зөвлөх Чинхан нөлөөгөөр одоо бичиг хэргийн аль буюу гадаад бодлогын байнгын албатай болсон гэж түүхэнд байгаа. За Кеданчууд бол одоо Монгол гаралтай улсууд. Кедан гаралтай Юлу Чизай Өгөөдөө хаанд хэлэхдээ бол одоо морь унаж дэлхийг байлдан дагуулах бол амархан. Гэхдээ морин дээрээс дэлхийг захирахад хэцүү гэж. Ер нь бол Чингис Өгөөдөө Мөнх хаан, Гуйг хаан тэндгээд одоо ших худаг, хөхцөс, чанай, булгадай, уугардай, хадаг, булгай гэх зэрэг одоо Монгол усааны бичгийн мэргэд байсан гэж түүхэнд гард юм байна лээ. Түүхчид энэ үеийг монголчууд дэлхий дахинд дэг журам тогтоосон үе гэж үздэг юм. Энэ нь монголчууд дэлхийн хагаст ноёр холон тогтоож засан тохимуулах их хэргийг үүджээ гэсэн үг юм. Эзэлсэн орнуудын хэлхээ холбоо өргөж хэн хэрээр зах зээл нь холбогдоод эдийн засгийн соёл цэцэглэн хөгжсөн нь монголчууд ертөнцийг засан тохимуулсан хэрэг гэлтэй. Монголын их гүрэн Хятадаас газар дундын тэнгис хүртэл үлэм жих нутгийг эзэлснээр Ромын эзэнт улс мөхсөн цагаас хэлхээ тасарсан Аз Европын худалдааны амь эсрэг урд өмнө үзэгдээгүй сонин хачин бараа таваар урсан орж ирээд олон хэлийн улс амьтны цааш нааш зорчин танилцах эрен үе эхэлжээ. Аз Европоос дипломат илчилж жуулчин худалдаачид Монгол Хятад руу цовж үл мэдих газар орныг тандан сонирхож түүнийг дагаад амьдрахын шин арга ойлголт, шин бодол сэтгэлийг, шинжил ухаан, урлаг соёл хоёр твийн алиэлэнд нэвтрэн орж иржээ. Эзэнт гүрний цэрэг улс төрийн бодлого лавширч элчин харилцааны жин нэмэгдэхтэй зэрэг гадаад улсуудтай тухайн үеийн дипломат сэтгэлгээний хэмжээнд харилцах нь зүй ёсны хэрэг. 1289-1305 дугаар онд Илхан аргун Үлжит нараас
Францын Гов Филипп дэлгэсэн захидлууд одоо Францын үндэсний архивт хадгалагдаж байна. Одоогийн байдлаар судлаачид Монгол, Орос, Хятад, Перс, Араб, Турк хэлээрх эртний Монголын дипломат үйл ажиллагааны холбогдлолтой 90 гаруй баримт бичгийг нээж олоод байна. Тэр үеийн Монголын дипломат үйл ажиллагаатай холбоотой баримт бичгүүдээс харахад одоо баримт бичгийн үг хэллэг их тогтсон, загвар бас их тогтсон тийм байдал харагддаг. Тухайлбал Францын ван Ромын папад илгээсэн загтлуудаас үзэхэд хитрхи одоо илэрхий айлгсан, сүрдүүлсэн тийм байдал бага боловч илж төлөөлөгчөө үл илгээх, үгэнд их ис орох тийм байдал гаргаваас дараа нь юу болохыг ухаарагтун гэсэн өнгө аястай битүү сүрдүүлгийн шинжтэй ийм үг хэллэгүүд их орсон байх нь таарлагддаг юм аа. Их засаг хууль нь агаар орсон хот иргэн улсыг инэрэн үзэж хүнд алба татвараас чөлөөлөхийг заасан байдаг. Нөгөө талаас бол Чингис хаан болон түүний залгамжлагчид эзлэгдсэн улс орныхоо хүн амыг түн бумаар нь цусан далаа живүүлж исэн мэтээр бичдэг. Энэ бол зөвхөн эзлэгдсэн эдгээр улс орны түүхчид бичсэн учраас бас нэгтлээ ууштай гэж бодож байна. Чингис хааны засаг хуульд төр улсын улсад болж байгаа үйл явдлын талаар хурдан түргэн мэдээлэл авахын тулд шуудангийн албыг бий болгоно гэж зарлагдсан байдаг. 1235 онд Өгөөдөө хаан морин мөртөөний албыг шинжилсэн. Ингэснээр гадаадын элч, сайд төшмөд, худалдаачид харилцах хамгийн хурдан зам нэгдсэн гэж бичсэн байдаг. За элч эзнийхээ захиа зорилгыг ягштал цээжилж хүлгийн сайныг шилэн байж довтлогон одож мэдээг дамжуулдаг байсан. Энийг суруулж үжих тул дуу бариулах гэж нэрлсэн байна. За энэ захиа зорилгыг бол зүгээр энгийн үгээр биш, толгой сүүл холбон яруу уянгалаг хэлбэрээр юм уу эсвэл ёгто битүү утгатайгаар одоо дамжуулдаг байсан. Тэр элчийг монголчууд бол ихээхэн хүндэтгэн үздэг. Ийм учраас бол их засаг хуулинд элчийг доромжилж үл болно. Элчийн хоолунд орон сууцаар одоо хангах ёстой гэж заагаад хэрв хуурамч элч байвал тэр дор нь алж болно гэж заасан байна. Монголчууд элчийг ингэж хүндэтгэж ирсэн нь тухайн үеийн болон хожмын олон улсын харилцааны соёлд томоохон одоо хувь нэмэр оруулсан гэж хэлж болно. Был великий человек, потому что он добился того, чтобы олон орны дипломатч нар хөрөн хөрөмтлүүлж Чингис хаанд хөшөө босгох хэрэгтэй юм да. Учир юу вэ гэвэл элчийн хороолсон хот улсыг хамгийн өөдгөө улс хэмээн үзэж оршин суугчдын хатуухан цэрлүүлдэг байжээ. Чингис хаанаас хойш элчийг хөнөөхийг хоригдсан байна гэж Оросын нэрээр дэмтэн Лев Николаевич Гумилёв өгүүлжээ. Чингис хааны суурийн тавьсан хар хором хот, харь орны худалдаачид, элчид лөөлөгчид, адал явдал хөөцөлдөгчид, шашин түгээгчдийн цувсан их хөлийн газар боллоо. Чингис хаан болон түүний залгамжлагчид шашны талаар нэлээд өвөрмөц бодлого явуулж исэн байт юм байлээ. Тухайлбал их засаг хуульд альва шашнаас аль нэгийг нь илүүтэйд үзэхгүй, за бүгдийг адил тэгш хүндэтгэн хандна гэсэн утга агуулга бүхий заалтууд орсон байсан гэж судлаачид үздэг юм байлээ. 13 дугаар зуунд байтугай 90 дундад зууны туршид өрн дахинчдэр, исламын ертөнцчдэр тохиолдож байгаагүй нэгэн сонин үзэгдлийн тухай хар оромд ирж исэн Гийом де Рубрук бичвэлдсэн байдаг. Мөнх хаан өөрийнхөө ордонд олон шашны сангуартнуудыг ном хэлцүүлж исэн. Энэ нь үнэхээр дундад зуун тохиолдож байгаагүй тийм улс төрийн сайхан хүлцэмж тийм соёл байжээ. Мэдээж нэгний талаас бол төрийн бодлого, нөгөө талаас дэлхийн олон хэлээр ярьдаг улс түмнийг өөртөө татах тэр ардын сэтгэлийг эзэмдэх улс төр дипломатын мэрэгэн бодлого байсан бизээ. За монголчуудын гадаад харилцааны түүхтэй холбогдлолтой нэг том асуудал Монголын эзэнт гүрний үед.
ялангуяа Монголын Юан улс гэдэг. Энэ Монголын Юан улс бол даяар ертөнцийн шин чанартай их том одоо гүрэн байсан. Энэ учраас л энэ үед бол Монголын эзэн гүрний албан ёсны үзэл суртал одоо бүрэлдэн тогтсон. За энэ албан ёсны үзэл суртал нь бол дээр үеийн Монголын бөө мөрөглөгийн шүтлгээс үүдэлтэй Тэнгэрийн үзэл, Тэнгэризм гэдэг ийм одоо үзэл суртал бүрэлдэн одоо тогтсон энэ Тэнгэрийн үзлийн гол одоо утга агуулгын юунд орших вэ гэх юм бол ерөөс Монголын их эзэн гүрэн бол Тэнгэрийн хүчинд оршин тогтнож бай. Тэнгэрийн зарилгаар энэ эзэн гүрний байгуулсан гэдэг ийм нэг үзэл санаа. Хоёр дахь үзэл санаа нь бол Монгол их хаад бол Тэнгэрийн доорх бүхнийг нэгдэх ёстой гэсэн ийм үзэл байсан. Вернадский Русаби зэрэг эрдэмтэд өгүүлэхдээ Чингис хаан олон улсын харилцааны түүхэнд нэг улс нөгөөдөө дайн зарлалгүйгээр халдан довтлохыг анх удаа хоригдсан хүн. Аливаа энэ дан хийхдээ заавал илчилгээж нөгөө талаас нь найрамдах эсвэл дайтах тухай хариу авсны дараа эцсийн шийд гаргадаг байсан гэжээ. Дэлхийн зөв орчим хэлээр орчуулсан Монголын нууцад товчоо хэмээх туйлсын алдарт зохиолд гадаад харилцааг төрийн алтан аргамж хэмээн ирээдсэн нь чухамхүү бид бүхний зүрх сэтгэлдэн тээж явах ёстой эрдэнийн үг билээ. Германы эрдэмтэн Паул Алчневский гэдэг хүн Чингис хааны тухай өгүүлэхдээ Чингис хаан бол зөвхөн сэрэг дайны талбарт үйл ажиллагаа явуулсан хүн биш ээ. Чингис хааны ухаалаг, улс төрийн бодлого, зохион байгуулах ур чадвар нь сэрэг дайны талбарт үйл ажиллагаанаас илүү давмгаж байсан учраас их амжилт олсон гэж хэлсэн юм аа. Араб ертөнцийн томоохон гүрэн болох Арабын бүүднээр Египт улсын ерөнхийлөгч Хосни Мубарак ирүүлсэн илгээлттэй их Монгол улс болон Чингис хааны гавьяаг Арамзес II, Македоны Александр, Цезар нарын дэлхийн түүхэнд байгуулсан гавьяатай зүйрлэж хэлсэн байдаг. Би Францын нэг эрдэмтний Чингис хааны дүгнэн хэлснийг хэлмээр байна л да. Тэр эрдэмтний хэлэхдээ Чингис хаан бол ер романтик байгаагүй. Хий санаашрагч биш гэсэн үг. Тэр хүн адал явдал хөөсөлтөөгүй, бодод хандлагатай, их авьяаслаг, их авхаалчтай зэрэглэн ир байжээ. Тэр хүний зарчим нь аливаа юмыг зохих цаг, зохих орон зайд нь гүйцэтгэхэд оршиж байсан гэж хэлсэн байгаа юм. Монголын эзэнт гүрэн унаж, феодлуудын бутрал болоод 17 дугаар зууны эцэс болоход монголчууд хэдэн хэсэг хуваагдаж эзэн ширээний төлөө хоорондоо өрсөлдөн тэмцэлдэж байлаа. Баруун болон зүүн монголчуудыг эвлэрүүлэхэд 1644 оны Монгол ойрдын хууль нэмэр болсонгүй. 1686 дугаар оны хөрөн бэлчрийн чуулган ч тус болсонгүй. Төвдүүд оролцоодож аж хүргэсэнгүй. Үүнээс Манжин эзэн хан харин ашиг хонжоо харж байлаа. Галдан бошигт Зүнгэрийн хаант улсын газар нутгийг талиж галахыг эзлэн авахар ихээхэн омог ордон байсан бол галахын шишний тэргүүн өндөргөн зануузар түшээ таан жахун дарж нар Чингисийн гал уламтыг сахиж яваа. Галахын түшээ тааныхан тэргүүлэх байр суурийн үүднээс ихээхэн буур зааж байсан юм аа. Тухайн үед манай хойд талын хөрш Орос улс Монгол орныг ихээхэн сонирхож байсан юм аа. Энэ үед Монгол орны хувьд хойд, урд хоёр хөршийнхаа аль нэгнийг түшгэлэхээс өөр аргагүй хүрээд байлаа. Ийм түүхэн нөхцөлд шашны тэргүүн өндөргөн Занбазар урд хөршийг түшгэлэхин дээр гэж үзэж байсан юм аа. Учир нь нүүдлийн ахуй зан заншилтайгаа шууд холбоотой байлаа. Энэ нь хэдийгээр эрсдэлтэй сонголт байсан боловч тухайн үед өөр сонголт хийх аргагүй байсан гэж хэлж болно. Ягтын гэрээг байгуулснаар Манжгүрэн Монголыг Оросын санаархалаас ангижруулсан гэж
олон орны түүхчид үздэг. Хожим Манжин хаадын зэсэн цугойсон. Сайшаал ерөөлтийн үеэс монголчуудад хатуурхаж эхэлсэн. 1900 оноос Шин засгийн бодлого гэдэг нэрээр халахыг хятадуудаар дүүргэж колоничлох гэсэн. Энэ явуулгад Монголын лам ноёд хар зард малчин гөрөөчин цөмөрөн дургүйдсэн түүхтэй. Богдож явсан дам хотогт манжгүрнээс салахад туслахыг гуйн Орост төлөөлөгчд зарж явуулжээ. Яг тэр үед богд гэгэнтэн Манжин төр унах тэмдэг илэрсэн нь цаг ирснийг юр альва юмд хэмжээ гэж би хэмээн өгүүлсэн байдгийг. Сандо амбныг 1911 оны намар хүрээнээс хөөж явууллаа. Мөн оны 12 дугаар сарын 15-нд хүрээнд Монгол улсыг тунхаглаж Жавцан дам хотогтыг мөн сарын 29-нд хаанаар өргөмжиллөө. Чингээд 5 ямыг байгуулсан бөгөөд гадаад яамны сайдаар Шингэван хамт дорж томилогдлоо. Энэ үеэс 20 дугаар зууны Монголын дипломатын түүх эхэлсэн юм. Хаант Орос нь өөрийн эдийн засаг улс төрийн сонирхлынхаа үүднээс Монголыг хятадаас бүр мөсөнд салан тусгаарлахыг огт дэмжихгүй байсан юм. Тийм ч учраас одоо Монголд бол өөртөө засан тогтнох өргөн эрхийг бол тулган хүлээлгэхийг бол бодож исэн юм. Энэ бодлого нь мэдээж тухайн үеийн их гүрнүүдийн гадаад бодлоготой бол нэг толботой байсан юм. За хүрээнд төрөлцсөн ирсэн Оросын төлөөлөгч Краставицаас 1912 онд Монголын засгийн газартай байгуулсан Монгол Оросын гэрээнд энэхүү бодлого нь бол илэрлээ олсон байдаг. За 1911 онд Монгол улс тусгаар тогтносон билээ. За энэ хүү тусгаар тогтносноо дэлхийн улс гүрнүүдэд хандаж дипломат ёсны дагуу 1912 онд илэрхийлсэн юм. За энэ хүү нотод бол нэгдүгээрт нь Монгол улс тусгаар тогтнолоо гэдгийг мэдэгдсэн. Хоёрдугаарт нь дөнгөж тусгаар тогтнолоо тунхаглаад байгаа Монгол улс танаа оронтой найрамдал хэлхээ холбоо тогтооё гэдэг саналыг дэвшүүлсэн. Гуравдугаарт нь худалдааны гэрээ байгуулъя гэсэн саналыг дэвшүүлсэн байдаг. Гэвч энэ ирмэлцэл нь бүтсэнгүй. Учир нь гэвэл өвөр хоорондон холбоотны гэрээ хэлэлцээр уягдсан их гүрнүүд Орос Японы дайны дараа алс дорндод тогтсон тэнцвэртэй байдлыг эвдхийг хүсээгүй. Орос хятадын 1913 дугаар оны Монголын талаарх тунхаглалын дагуу 1914 дугаар онд Хяаг тутмаа ихэлсэн 3 этгээдийн буюу Орос, Монгол, Хятадын төлөөлөгчдийн олон сар сунжирсан хэлэлцээнд Монгол улс автономит эрхтэй хоцорсон юм. Хятадын генерал Сюшужан 1919 дугаар онд Монголын автономийг цэрэг зэвсгийн хүчээр устгалаа. Хаан засгийг дэмжигч үжил санаатай баруун онгорон 1921 оны хавар Монгол оронд их цэргийн хамт цөмрөн орж ирсэн юм. Тэр урд нь Монголд ирж өрлөөд байсан Хятадын Гаминдоны цэргийн нилээдийг устгаж мөн хөөн гаргасан юм а. Тэр үед Монголын богд хаан баруун онгорныг нэлээд таатаа огтсон. Баруун онгорнч богд хааныг буцаан Эрдэнийн суурьнд нь залсан юм. Үүнийг нэг талаар Монголын автономийг сэргээсэн гэж бас хэлж болохоор зүйл болсон юм а. Гэвч баруун онгорн улаантны эсрэг түшиц газараа болгохыг оролдож монголчуудыг нэлээд залхаасан байна. Тийм учраас Монголын богд хаан болон ихс ноёд лам нар бол дүүнээс төдлөггүй нүүрэ буруулсан юм. Цагаантны цэргийг дарахаар зөвлөлтийн улаан арим Монголд орж ирлээ. Богд хаан ч цааргалсангүй. Барууныг орж ирэхэд монголчууд талархсан бол улааныхныг орж ирэхэд бас дургуйтсангүй. Үүнд богдын уян хатан дипломат бодлого харагдаж байсан юм. Монголд шинэ маягийн засаг тогтлоо. Богдыг хэмжээт ирэхэд хаан дургамжилж төр шашныг тусгааржээ. 1924 дугаар онд богдыг таалал төгссөний дараагаар Монгол бүгд найрамдах улс боллоо. 1921 дугаар оноос Монгол улс хэдийгээр тусгаар нэгэн улс боловч гадаад ертөнцөөс тасархайхийг олон ямыг цоо шинээр эхлэх шаардлагатай тулгараад дуртай дургуйч омрд хөршөөн бараадахаас өөр аргагүй байжээ.
Монгол орн үнэхээр нэг улсын иргэшээлд орсон билээ. Гадаад харилцааны хувьд гэхтэл хязгаарлагдмал эрх мэдэлтэй байлаа. Гэхдээ хойд хөрштэйгээ нөхрөлөд хоцсон юм их бий. Монгол улсын зөвлөлт хүрэнтэй 1921 он болон 1936 онд байгуулсан гэрээ хэлэлцээр нь манай орны оршин тогтнох хийгээд аюулгүй байдлыг баттгахад чухал хүчин зүйл болж 1939 дугаар оны халах голын тулалдаан болон 45 дугаар онд зүүн хойд хятадыг чөлөөлөх хэрэгт Монголын ардын арим оролцсон нь тус улсын олон улсын нэр хүндийг өргөжээ. 1944 дугаар онд Америк нэгдсэн улсын дэд ерөнхийлөгч Уэльс Монголд айлчилсан Монгол-Америкийн хэдийн харилцааны үндэс суурь болжээ. 1946 дугаар оны ихэр Монгол улс урд хөрш бүгд наримт хятад улстай дипломат харилцаа тогтоолоо. Энэ бол 1945 дугаар оны 3 бүрний Ялтын гэрээний үр дүн байсан юм. Энэ гэрээгээр бүгд наримдах Монгол ард улсын статус квог 3 их гүрэн хүлээн зөвшөөрсөн юм. Зарим түүхчид чухамхүү Гоминданы хятад бүгд наримдах Монгол ард улсыг хүлээн зөвшөөрснөөр энэ орн тусгаар улс болсон юм гэдэг. Тэгвэл газар нутагтай, хүн амтай, засгийн газар нь хүн амаан засаглаж буй орныг гадаад улсууд хүлээн зөвшөөрөөгүй тусгаар улс гэж үздэг олон улсын хууль заасны баримтлал байдгийг дурдууштай. 1949 дугаар онд бүгд наримдах Монгол ард улс, бүгд наримдах хятад ард улсыг хүлээн зөвшөөрч дипломат харилцаа тогтоолоо. Монгол улс бүгд наримдах ард улсыг хүлээн зөвшөөр дипломат харилцаа тогтоосон анхны орнуудын нэг үлээ. Манай хоёр орн эрх тэгш харилцан ашигтай хамтын ажиллагаа хөгжүүлэх болсон нь Монгол улсын дипломат бодлогын тэнцвэржүүлэх нэг чухал хүчин зүйл болсон юм а. Бүгд наримдах Монгол ард улс дэлхийн 2 дугаар дайны дараа үүссэн нэгдсэн үндэсний байгууллагад элсэх хүсэлтэн 1946 оноос эхлэн илэрхийлж 15 жилийн дараа тус байгууллагын бүрэн эрхэт гишүүн болсон. Бүгд наримдах Монгол ард улсыг нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн болгохыг тэмцэн улс орноо төлөөлөгч Қазақстан Республикийн 1961 дугаар онд Монгол ард улс нэгдсэн үндэсний байгууллагад ирснээр тус улсыг гадаадын олон орн хүлээн зөвшөөрч манай улсын гадаад харилцаа өргөжин тэллээ. Хүйтэн дайны үе 1963 дугаар онд социалист орнуудын үүсгэсэн эдийн засгийн харилцан туслах байгууллагад багтан орсон нь тухайн үедээ тус орны нийгмийн эдийн засгийн хөгжилд баггүй хувь нэмэр болсныг бид бас омортох учиргүй. Зөвлөлт хүрэнтэй хамтран ажилласны үр өгөөжийг монголчууд хүртсэн гэдэг нь хэн ч няцааж эс чадах түүхэн үнэн юм. Манай орн 1970-аас 90 оны хооронд Япон, Холбооны бүгд наримдах Германи улс, бүгд наримдах Солонгос улстай дипломат харилцаа тогтоолоо. 1987 онд бүгд наримдах Монгол ард улс Америк нэгдсэн улстай дипломат харилцаа тогтоосноор Монгол улсын гадаад харилцаанд томоохон үйл хэрэг болсон. 80-аад он 90-ад оны заагтай Монголд арчилсан хөвсгөл одоо өрнөсний өвдөн одоо Монгол жинхэнэ нутгаараа одоо биеийн даасан гадаад бодлого ийм боломжтой болсон байгаамаа. За ийм нөхцөл бид нар одоо нэгдүгээр биеийн даасан гадаад бодлого явуулах болчлоо. Хоёрдугаар гадаад орчин маань цоо шин болчлоо. Тэгэхээр бид нар одоо ямар гадаад бодлого явуулах вэ гэдэг асуудал бол тэр үеийн одоо төр засгийн удирдлага гадаад харилцааг эрхэлж байсан байгууллагын манд тулгарсан юм байгаа юм. За тэгээ өнгөрсөн одоо үеийнхэн бодлого түүнийг хэрэгжүүлж ирсэн үйл ажиллагаанд дүгнэлт хийгээд тэгээд тэр үеэс нэг нэршсэн олон тулгуурт гадаад бодлого гэж нэршсэн тийм бодлогыг одоо явуулж эхэлсэн юм аа.
За энэ олон тулгуурт гадаад бодлогыг л одоо зүгээр тоо ярил 6 чиглэл ярьдаг. Зүгээр энд гол нь одоо утга нь юу байдаг гэхтэй зэрэг гадаад бодлого төрөв ганцхан тэргүүлэх чиглэлтэй байсан болвол энэ үеэс одоо гадаад бодлогын тэргүүлэх чиглэлийг дотроо эрэмбтэй хэдий ч одоо 6 чиглэлтэй болгосон. Энийг зүгээр чиглэл гэж одоо үзүүр язааргүй юм нэг тийшээ явж байгаа биш. Үнэхээр Монголын үндэсний эрх ашиг дээр суурилсан тулгуур юм гэдэг утгаар нь одоо олон тулгуурт гадаад бодлого гэж ингэж нэрлсэн. Амабайно. Янгсан 1990-ад оноос Монгол улсын гадаад харилцаа ардын дипломат ажиллагаа өргөжин тэлж 13 дугаар зуунд хар хором хотод төмөн түчигнэж бомон бужигнаж байсан үедээ адил болжээ гэж хэлж болох юм. Манай улсын элчин сайдын яам бусад дипломатлуулагчдын газар дэлхийн 30 гаруй оронд их орноо төлөөлөн ажиллаж байна. Монгол улс идүүгээ дэлхийн 145 улстай албан ёсны харилцаатай 40 гаруй улстай худалдаа эдийн засгийн хамтын ажиллагаатай бөгөөд нэгдсэн үндэсний байгууллагын төрөлжсөн 27 байгууллага, бүс нутгийн 11 байгууллага, олон улсын бусад 14 байгууллагын гишүүн болжээ. Түүний зэрэгцээгээр манай улс олон талдаа 189 гэрээ конвенцэд нэгдэн орсон байна. Монголын түүхийн эгзэгтэй цаг үед гадаад харилцааны сайдын албыг хичээнгүйлэн хашиж явсан эрдэм мэдлэгтэй, нөрөх хөдөлмөрч, хашир туршлагатай, мэрэгэн бодлоготой өгдөөн бид өнөөдөр бахархан дурсах учиртай. Амьдралын их зам тулсан ахмад дипломат нар бол аривын туршлагын эзэд алтан аргамжийг өвлүүлэгч нар юм. Үеийн дипломатуудын бичсэн дурддгал, бүтээсэн ном нь оюуны өв болон үлдэжээ. Дипломат Гуудын төмөрчулөн саяхан улс төрийн шинжлэх ухааны докторийн зэрэг хамгааллаа. Дипломат хүний авьяас чадвар нь эрдэм судалгааны ажилтай хосолж гэмээн тодордог гэдгийг манай ахмад дипломатууд залуу үеийн харуулж байгаагийн нэгэн бодиттой жишээ энэ юм. Орчин үеийн улс орнуудын гадаад бодлого, гадаад харилцаанд зарчмын их том өөрчлөлтүүд орж байна. Дэлхийн нийтийг хамарсан энэ үйл явц бол манай орныг бас тавьж гарахгүй. Өнөөдөр Монгол улс аюулгүй байдал, тусгаар тогтнол, нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдал, эдийн засгийн хөгжлийн гадаад таатай орчноо бүрдүүлэх ажлыг дан ганц өөрийн хүчээр юм уу эсвэл зэрэг зэвсгийн хүчээр хийх юм болцоо байхгүй. Монгол улс 145 оронтой дипломат харилцаатай байна. Олон улсын олон байгууллагуудтай хамтарсан үйл ажиллагаа явуулж байна. Маш олон гэрээ хэлцээрүүдэд хамрагдаж орцсон байж байгаа. Энэ бүхнийг хийж байгаа цорын ганц үр нөлөөтэй явуулж байгаа арга нь бол дипломат ажил, дипломат үйл ажиллагаа юм аа. Их эзэн Чингис хаан суу золио гайхуулж дэлхийн цагийг эзүүлж их гүрэн тус байгуулж байхдаа зөвхөн зэрэг зэвсгийн хүчээр энэ нөхцөл ажлыг хийгээгүй юм. Үүний цаана бол үнэхээр Монголын төрийг байгуулагдаж эхэлснээс хойш үндэс суурьд нь суусан гадаад улс орнуудтай яаж харьцах вэ? Ямар арга хэлбэрээр тэдэнтэй үйл ажиллагаа явуулах вэ гэдэг маш том бодлого явж энэ бодлого дээр суурилж ийм том гүрнийг байгуулж дэлхийн түүхэнд улсынхаа нэрийг, монголчуудын нэрийг үлдээсэн ийм гавьяатай. Эртний Монголын дипломат илчид олгодог байсан алтан гэрэг нь алдарт үеийн сүр хүчин гэлтгэж буй амьд бодлого эдүүгээ бол Монгол улсын дипломат албаны нэр төр, суу бэлэг, цог хиймэрийн бэлэгдэл болжээ. Энэхүү гэрэгний утга санааг биширч явах нь өвгөд эдсийн гэрээсэлж бидэнд үлдээсэн Монгол улсын хаан гадаад харилцааны албанд шин сэтгэлийн угаас
хичээн зүтгэн гэсэн үг. Өөрөг тусгаар улс орноо чирэг бат болгохоор тэмцэж явсан алдарт дээдсийн гэрээсэснэр Монгол улс нар шиг мандаж, сар шиг гэрэлтэж, ал шиг адарч явна.